Альмас Movie Guide. Юм хөгжсөн сайхан цаг үед юу л бол хизээ л бол хизээ хүссэн зүйлсээ байгаа газар хөргүүлээд авчихдаг болсон. Гэхдээ арайч бүхэл бүгдэн хүүхэд бол хөргөл төр ирэхгүй тэг гэхгүй юу? Энэ гэрийн хамаг том дарга гомпл гээх ах хүүгийн нэр төр нэг хүүхэд үнгүй хөргөгдөө дэрж идэг шүү. Хамаг меморигоо ухаж төгч байгаа тарих толгонд гашлангаа алдаа дарга ядахтай эхнэрийнхээ дүүгийн нөхөрт чиний нэр төр хөөгд төрлээ гэд аваа хэлсэн. Хиний хөхт. Харин би чамаас асуумаар. Хэ? Чамд хай гэлж ирлээ. Юу болоод байгаа? Хотлох өнөр тоглоод байгаа жахаа. Хүүхэд чинь тогтоом шүү. Юу болоод байгаа? Энэ болсон байнаас цэвэр цусны үнэн ч юм шиг байгаа мөө. Угаасаа номын мөрхөж хамгийн залуу доктор цалтаа болсон хүн чинь хэдий замда хүүхэн эргүүлж хүүхэд хийхэдээ тийм ээ. А харин гомплийн төрсөн дүү галсан байж магадгүй. Маңгар хартайгаар хартай хүмүүс өөртөө ноотой байдаг хэн юм яаж мэддэг? Наа чи хэн? Согё согё. Ой, хулаа ямар согё вэ? Сурчлагаа. Сандрал гүгэд юм л шүү дээ. Эхнэрүүд нь дэлгүүр хоршоо хэсэг дуртай гараа хоолны материаланд явцгааж байх оронд ард нь ий мапа болж үүдий. Яс хөргөн цалиг хүн чи. Яхаа мэдгүй гурван нота нөхдөв. Гомплийн өсөр насны ютубер хүүгийн өрөөг өдөр үнжүүлэх болгоноос үгүйгээд бас хөөхөн харчих юм аа ойлгохгүй. Гэхдээ бас энэ хүүхдийг сайн харахаа сүр аргагүй. Дундуур нь нууц хадгалах нэртэй мөнгө завшаад ивэл яах вэ? 5034 16 26 23 штага. Тэр нь юу юм? Миний дас. Зах нэг 10 кайч те. Ха? 10000 гэж. За болоо бро. 10 орд л устдахгүй. Өтгий хэдий. 100 ка. Хөөе хөөе. Ах нь ядуугийн ядуу хүн шүү дээ. Одоо нэг хүүхдүүд сэрэг толготойг яана. Тэгсэн маргааш өглөө нь хүүгийн өрөөнөөс өнөө хүүхдээ алдсан, баларсан өнгөрсөн. Эхнэрүүдийн цавчаа эхэллээ тий. Юу юм яасын хинийхэн дээрээ тулсан чи ютубер чин гоочин. Минийхээ чигшг. Олег чи. Тэр бити хэлтэлээ тхүн. Надаас бол ийм болж байгаад наа уучлаарай. Энэ хүүхд. Миний хүүхд. Эмгтэнчүүд бид нар нэрээ амар юм дөө. Гинтхийн тэндээс нууц хүүхэд гарч ирнэ гэхгүй яваастай сайхан да. Явж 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 эцсийн эцэст хинийх нь хүүхэд болж таарах болт. Ер нь амьдрна гэж зориод ирчихсэн ялх нь мэгцэн наах юм би наах юм. Ингэрт нь наагаал хошуу дэвсэл байж хас. Ер нь хинийч байсан зүгээр л ваа да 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 да. Ийм нэг хөгжилтэй поинта кино байна цаад кино санд чинь. Үзэрээ манахаа.